За, ингэний ормог ирсэн. За, говь нутгийн тэмээчин бүсгүй. Дарханд ангаахт сурдаг гинэ. За, дархныхан оо Хайр юм аа. хайр юм. Дархныхан авч уудаг гинэ. За, ингэ штэ. За, миний хүүд юу миний бас мдээгүй хүмүүс бас байгаа хаа. За. Тэр хүмүүс маань энэ сайхан ингэний ормог авч өрөө хүмүүсдээ уулгаарай. Аа, маш амин дэмтэй шүү энэ ингэний ормог чинь, тийм ээ. Сүү ерөнхий бол гоё юм, утхан гоё. Нэр нь уудаг улсууд бол дажгүй байна. Зөв уудаг би одоо сонирхдгүй хүнд бол жаахан эсгэр энд амттай, эстэй эссэн амттай юм шиг байна. За, манай хүүхдүүд бол энэ дуртай ууж байна. Энэ ууж Тий, шүү. гуруулаа ууж байна гурч. Энэ хүүхдүүд ууж байна гэдэг бол ер нь давгүй байгаа юм шиг шүү. Юуна айргийг бодвол чинь чи өтгөн өтгөн байна байна. А, гүн юу? Тий. За, тэгээд ерөнхийдөө бол том давгүй байна. Хүүхдүүд бол сонирхоод ууж байна. Баг зэргийн нөгөө одоо хол нутгаас нааша тээврэл Миний тэгээд хаашаа утчих. Энэ танай хүүхдүүдийг хараа тэр нь утчих. Байхгүй. Би Тэгээ тийм. хол нутгийн тээвэрлэл, тэгээд энэ дээрээ бас хадгалах нөхцлүүд нь юу вэ, те? Тэрнээсээ улбалаад бас эсэлт яв. Гоё байна, гоё байна. Уудаг улсууд Яг бол үдийн гоё цаг байна. дугаас Тийм, энэ харахгүй сав суулгандаа ингээ наалдаад. Наалдаад өтгөн. Байна байна, өтгөн тийм. Гоё нөө, гоё. За. Жирэмсэн ээж нар угаас Тийм. энэ уудаг байна. Арай жаахан час гисэн л. За, энэ бол юу юм? 5 литрээр 80 мянган.